Asus ExpertBook B9 808 грамм жинтэй 14 инчийн дэлхийн хамгийн хөнгөн бизнес лаптоп. Магнелитийн хайшин гадаргуу. Iris Xe graphic-тэй 11-р Intel процессор. 2 ТБ PCIe 3.0 SSD карт. Америкийн нэгдсэн улсын армийн түвшний хатуу чанар. Ergonomic Ergolift нугас. Хурдан цэнэглэгч бүхий бүтэн өдрийн турш цэнгээ барих батарей. Иж бүрэн холболтууд. Камерын хамгаалал. Ойролцоо мэдрэгчтэй ухаалаг таних систем. Asus-ийн онцгой number pad. Гэрлийн баартай Alexa. Дараа үеийн AI бүхий дуу цэцлэгч аудио. Компьютер офисны хялбар холбоо. Энэ бол Asus ExpertBook B9.